Guys, сайн уу guys? Ингээд миний шинэ бичлэг эхэлж байна. Би шинэ бичлэг хийж байгаа. Та нар намайг танихгүй. Би ингээд шинэ бичлэг аяхэндээ шинэ бичлэг хийж байгаа. Шинэ охин байна. Одоо хэдүүлээ биш дээ. Шууд Roblox руу оръё гэж бодож байна. Roblox тоглоё гэж бодож байна. Юу тоглох вэ гэхээр манайхаа энийг тоглоно. Би ер нь Roblox татаад миний ер нь л хөгжсөн байгаа. Гэхдээ бусд нь л хөгжих байгаа. Someone get Yo, bullet. Жахан дуугарч. Okay, шууд парти. За орч. Аа, мэднэ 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 мэднэ. За би нэг ийм охин болцсон. Нэг ийм охин болсон. Юу нэ? Би чи да? Гитар. За манайхаа би эхлээд энэ зогсож байгаад өөрийнхөө хувцас солино. На. Би ийм юмтай яагаа. Би ийм хар болох уу? Аль эсвэл гоё цагаан болох уу? Цагаан хар, а за харыг хар хар болчих. За. За ийм болчих. Энэ дээр нөө манайхаа яа Ийш нь ороод ийшээ ороод ийм гоё сүүлтэй болно. Сүүлтэй болохыг би мөрөөддөг. Би ер нь Маш их байдаг. Дээр нэмээд иргэний цэцэн гээд хоёр зүйтэй үнэхээр их баярлалаа. Та хоёрын маань бас тус тус За яах вэ? Одоо үсээ манайхаа. Маш баярлалаа. Гэрэл Decorative Instagram хаяг нь байна. За энэ харагдаж байгаа нь болохоор Made гэрэл дэлгүүр шинжилгээний Facebook хаяг нь шүү. Манайхаа яг ийм бас гоё гэрэл албан байгууллага газар гэрэл хийх юм бол энэхүү байгууллагатай холбогдоорой. Үсэн тэнэг байна. Юу нэ IG дугаар Instagram нэ. За утасны дугаар хэлбэрээр 99 07 Яагаад ингэж 99 07 16 99 03 10 27 99 03 10 27. За ингээ манайхаа гоё гэрэлтэй болсон байгаа шүү. Яа би За ингээд тоглоомоо үйлчлэцгээе. Энэ хажууд нь шпан буюу тэр улаан өнгийн юу гэсэн. За яах. Тав давтуу гарцсан. Оо. Oh my God. Хар гарч ирлээ guys. За 6 тоглолт гарах нэ. Нэр удахгүй наадам болох гэж байгаа. 7 сар болох гээд наадам болох гэж байгаа. Тэгээ би нөгөө юу наадмын өмнөх өдөрт яая гэж бодод байгаа. Наадам тэмдэглэе гэж бодод байгаа. Энэ бодол зөв буруу юу гэсэн комментаар бичээрэй. Наадам хийх үү хийхгүй юу гэдгийг комментэнд бичээрэй. Лайк болон subscribe дараарай. За та нар лайк болон subscribe дарвал би илүү урамжина. Би илүү урамжин, би илүү хурдан бичлэг оруулаа гэсэн.. Энийг юм байна. За манайхан уучлаарай. Би бараг энэ part 1 дээрээ яах юм шиг байна. Бараг хувцас солих юм шиг байна. За байшингаа би харъя. Биш ороод дараад Ой, тэр. Би ер нь бараг цэнхэр өнгөд дуртай. Тэгээ байшингаа цэнхэр өнгөөр бүрхнэ. Robux байхгүй хамгийн муухай. Robux байх ёстой доо. Байшин байх. Обсоо байхгүй болчихсон юм уу да? Байх ёстой доо. Он. Энэ байсан гэрлээ. Танд хамгийн муу юмнуудыг үзүүлэх үү? За манайхаа бэлэн үү? За нууц байх уу? Зүгээр л нэг байдаг л их шат байдаг. Тэр энэ итгэж чаддаг. Аймар. Гэхдээ энэ зүгээр л нэг байдаг шат ном авдаг шат гэх юм уу? За тоглосон. Ингээл ном авдаг. За би ингээд YouTuber хийдэг. Одоо би ямар мэргэжилтэй болох вэ? YouTuber хийдэг мэргэжилтэй болох уу? А тэгээ. YouTuber хийдэг мэргэжилтэй болъё. За түр жаарэ түр жаарэ түр жаарэ түр жаарэ. Энэ нэмэхэд болохгүй даа. Өндөр болох бас. За YouTuber хийдэг мэргэжилтэй болно мэдж. Өө биш ээ. YouTuber. Манай YouTube биш. Тэр ийм байшин сүнстэй юм уу? Энийг хараасаа ингэж зуурт ингэж үүрээ алж байгаа юм. Тухайн нохойны зураг руу очиж сая ямар эвэр юм бэ? Гэхдээ буцаж зураг.